Ям холбооны бүгд найрамдгарам олсон олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг оюун толгой компанийн хамтран ажиллахаар болоод байна. Талууд холбоодох санамж жижигт өнөөдөр гар үүсгэж зурлаа. За хөдөлмөрийн яам холбооны бүгд найрамд Герман улсын олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг оюун толгой компани байгуулсан санамж бичгийн хүрээнд Монгол улсын мэрэгжлийн боловсролын сургалтыг аж үйлдвэрийн эрэлт хэрэгцээнд нийцүүлэх За олон улсын стандартын төвшөнд хүргэх боломжийг бүрдүүлнэ гэж талууд үзэж байна. Тухайн санамж бичгт тусгагдсан арвал Өмнө говь, Дорнод, Дархан уул аймагуудын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд томоохон төслүүдийг хэрэгжүүлэх юм. Бид мэрэгжлийн боловсролын салбарыг дэлхийн нийтийн өндөр хурдтай техник технологийн хурдтай энэ үед мэрэгжлийн боловсролынхаа салбарыг бас мөн энэ төвшөнд хөгжүүлж, энэ төвшөнд авч явах зайлшгүй шаардлага байгаа. Төсөл хамрагдах аймагуудын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд үйлдвэрлэлийн механик, хүнд машин механизмын засварчин, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй болон байгаль орчны хамгаалал, сахилгаан, уулын ашиглалт, гагнуур автомашины механик, хүнд машин механизмын операторын мэрэгжлийн чиглэлээр сургалтын техник тоног төхөөрөмжүүдийг нийлүүлнэ. Бас сургалтын хөтөлбөрүүдийг боловсруулна, багш нарын мэрэгжлийг дээшлүүлнэ гэж талууд тохиролцлоо. Мэргэжлийн боловсруулалтын салбарыг хувийн хөвшлийн эрэлт хэрэгцээнд нийцүүлэх шаардлага бий болж байна. Энэ хэрэгцээ шаардлагыг хангах үүднээс бид хамтран ажиллана. Манай байгууллагын зорилго бол хүмүүсийг бэлтгэх, чадваржуулах, сургалтын хөтөлбөрийг боловсруулах, тоног төхөөрөмж нийлүүлэх чиглэлд анхаарч ажиллана гэж холбооны бүгд найрамд Герман улсын элчин сайдын яамны хэлтсийн дарга Кристиан Класс хэлж байна. За энэ бол Эрдэс баялгийн орлогоос эрдэм мэдлийг бүтээхэд зарцуулдаг байх оюун толгой компани зорилготой нийцж байгаа юм аа. Бид 3 жилийн хугацаанд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн 3 төвийг байгуулна. Нийт 1 сая долларын хөрөнгө оруулалт хийнэ. Манай компанийн хувьд 2010 оноос хойш Монгол улсын нийгэм боловсролын салбарт 90 сая долларын хөрөнгө оруулалтыг хийсэн гэж оюун толгой компани ерөнхийлөгч Эндрю Бүдли хэлж байна. Хөдөлмөрийн яам оюун толгой компани болон холбооны бүгд найрамд Герман улсын олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн байгуулсан санамж бичгээр бол талууд мэрэгжлийн боловсруулалтын салбарт 2019 он хүртэлх хугацаанд хамтран ажиллахаар болоод байна.